За бацгаан үзэл сонсогч унших тав хүндээ бэлтгэн хүрэдэг 100 асуултын төрөлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын соёлын дүүгийн ажилтан дуучин Пүрэс өрөнгийн Хэрлэн Хөрөлцөн гэж оролцож байна. Сайн байна уу танд? За, сайн байна уу. Энэ өдрийн мэндийг хүргье. Мэндий. За, юуны өмнө бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань хүрэлцэн гэж оролцож байгаа танд маш их баярлалаа. За, баярлалаа. Та бүхэнд бас энэ сайхан хоймрын цонхондоо ирсэнд маш их баярлж байна. Сайхан сусч байна уу? Сайхан сусч байна. Уран бүтээл нь өндөр байна уу? Тавлаг сайхан. Ингээд юуны төрөнд та манай телевиз үзэгчдэд өөрийгөө болон гэр бүлийнхнээ нэг танилцуулгач ээ. Пүрэсрэнгийн Хэрлэн. Гэр бүл дөрөв хүүтэй. Эхнэртэйг ингээд автагаа. Эндэрдэг. Улаанбаатарт суурь байна уу? Улаанбаатарт та суурь. За, нутруугаа хэр явж энэ? Явхаа. Тэгээд зоригтой л байж гин. Сэтгэл санаагаараа бол очиж ирж очиол байна ерөнхийдөө. Таны эзэмсэн мэрэгчлийн хувьд эзэмсэн мэрэгжил яг дуучин, мэрэгжлийн дуучин. Яг одоо офри. Одоо яг шинжлэх ухаан бас яг нэ урлагийн салбар дотор яг тайсны тангарагтан офри дуучин гэж байна. Монгол Улсын соёл урлагийн их сургууль. Тий, соёл урлагийн их сургууль. Хэдэн он төгсөв та? 98 оны төгсөж. Тэгээд сургуулаа төгсөөд ямар хамтлагт орж байгаа? Анхны уран бүтээлийн гараа нь. Анхны уран бүтээлийн гараа бол аль бизнесний байгууллага юм, Варитач болох, Баян Монгол ч болох. Тэгээд тэрний ар талд сургуульд багта яг оюутныгаа ширээн дээр багта бид Искандор гэж үрчжээ. Энд чи хэдэн он дүү? Эсвэл 96. 96. Тий. Одоо шигтгийн цогоо, айзмын жаргал сайхан, Баян Монгол чуулгын хөгжимч амар заяа. Ингээд би өөрөө Баян Монгол чуулгын дуучин байсан тэгэл. Яг ингээд энэ бүрэлдэхүүн тэгж бүрчсэн. Цогоогийн маань санаачлагаар. Бүрчсэн мэтэр. Элконтор хамтлаг байгуулагдаад одоо 20 Тий, энэ жил тий 25 жил. Энэ жил 25 жил үү? Тий. Байгуулагдсан. Анхны тог тайлан тоглолт яг тэр өнөөсөө бол эрхчлэлийн 10 сарын 30 31. Тэгээ анхны концерт дурлалын гудамж гэж. Love Street гэд хийжсэн. Элкондор хамтлаг маань ер нь хичнээн тоглолт цөөн байгуулж байгаа. Бид нар аль бизнесийн 2 тоглолт. Яг одоо нөгөө хот хүрээдээ. Бүрэлдэхүүнээрээ бол бид нар Монгол улсыг 2 удаа тойрсон байдаг юм. Хамтлагийн тэгшөө тохиож байгаа юм тав хүмүүс уран бүтээлийн бодож байгаа зүйл байна уу? Байлгүй яах вэ? Одоо бас энэ хамтлагийг санаачилж хамтлагийн ахлагч байсан болтын цог. Найзынхаа бас энэ сайхан бас нэг хүсэл байдаг. Бид ярилцчихсэн тэгээд хүсэл би бүхэн биелэх ёроолтэй. Тэгээд арга хэмжээний асуудал бид нар хамт яг хамтлаар ярилцаад шийдвэр төрчээд байж байна. Одоо хамтлагийнхан маань хаана харьяалагдаад ажиллаж байна? Жаргал сайхан маань ер нь бүгд чөлөө туран бүтээлч нэ. Яг урлагийнхаа салбарт. Жаргал сайхан маань одоо алдарт айзм хоёр хамтлагтайгаа бас хоёр арга хэмжээнийхээ бэлтгэл ажилд орцсон байж байгаа. Энэ жил айзм хоёр хамтлагийн 30 жилийн маш сайхан нэг үеийн давалгаа бас энэ намраа мотоос хугацаанд тоглох гээх шиг. Тэр ажил дээрээ байж гин. Амар зэн маань бол яг уран бүтээлээ хийгээд одоо залуу уран бүтээлчдийн хөгжмийн найруулга болон дууны зохиол дээр ажиллаад тэгэл яг ажиллаа хийгээ байж гин. Энэ ковид гэдэг зүйлтэй бид нар нүүр тулаад одоо энэ чинь бараг 2 жил болох ч юм дөө. Энэ дундаа одоо хамгийн хэцүү байгаа нь энэ урлаг соёлын салбарынхан маань нэлээ хицүү гамшиг харагдсан шүү дээ. Танд яг хувь хүнд чинь энэ ковид гэдэг зүйл ер нь хэрхэн яаж нөлөөлөв? Ололттой зүйл нь юу байв? Хицүү зүйл нь юу байв? Бид нарт бас айгүйх зав гарлаа. Өөрсдөө бүр дахиж нэг уран бүтээлдээ бүр анхаарал тавиад өөрсдийгөө анхаарах. Бүр зарим нэг нь бүр гэр бүлтэйгээ их ойртох юм уу? Шуудгав шүү бас үнэн байдлууд их байгаа шүү дээ. За, дөрөн хүн хэр том болж байна? Оо, сайхан сайхан. Хамгийн том нь? Хамгийн том нь одоо 18-тай. Сая нэг сард 18 хүртлээ тэгэл. Одоо их сургуульд орно гэдээ байж байна.
конкурсанда бэлдээл. Бидний үеийнхээр бол конкурсанда бэлдээл гэж байна. Тэгэл хоёр дахь хүү маань одоо 12 настай. Гурав дахь нь өнөөдөр төрсөн өдөр нь. Есэн хүслэн гээд. Залуу өнөөдөр 8 нас хүрч байна. А хоёр дахь маань биелэл нэгт хүү маань болохоор шижир хүү. Хамгийн бага маань одоо 6 сартай. Эрдэнэт одон гэд нэг. Одонгийн хүү байж та. Таны гэр бүлийн хүн юу вэ те? Манай гэр бүлийн хүн эдийн засагч. Таны хувьд таны хэлэх дуртай үг гэж ямар үг вэ? Миний аавын болон эмээгийн маань бас нэг сайхан биеметри ерөнхийдөө баг насныхаа суур хүмүүжлийг хин авсан даа. Эмээгийн маань нэг гоё өлтөг үг байдаг. Миний хөө хүн хүнтэй анх яаж танилцсан тэр чигээрээ асыг хэлийвэл цохолтой. Хүнийг ялгалгүй сайхан хүндэлж яваарай гэдэг. Тэхийг хичээд. Эхэл хичээж явдаг. Багаас л дуучин болё гэж бодож байгаа та. Тийш үдэ ерөөсөн манай эми их сайхан дуулна. Одоо өвөөгийн талаа гэхэд бас л ээ хангайтай дуулаад явчихэд их сайхан хүн байсан шүү. Отож маарам тийм хүн байсан. Гэсэн мөртлөө их сайхан дуулд одоо буурайнууд юу тэр дурсамжнаас сонсон шít. Хоолоо бол удам дамжсан хан хавьяас. Энэ сайхан биеийг заяасан аав ээж тий удам уса уул усанда өргөлж одоо сэсгэлж явах юм да. Гайрлж явдаг. Нийлэн жин хассан юм шиг харагдаж байна та. Спортер хичээлж байна уу? Оо тий. Актрис бүр үндэ дэрлэн сайхан алхаад бассейн зилээ тэгэл. Тэггүй ч одоо бид нар ч одоо агаар усаар заргалчих гээд аяртай болсооч ч тий би ч одоо бас. Тэгэл өөрөөсөө л аль болохоор тэгэл алхан да. Сайн хөдлөн. Ууланд эхэлж алхах тий ууланд алхана гол усаар сайхан дагаж алхана тэгэл. Тэгчлээ. Таны ер нь хамгийн үнэт зүйл гэвэл та юу хэлэх вэ? Өнөөдөр энэ өдөр хамтгаа одоо нэг шугам дээр зогсдог тангарагтангууд шинэхэн уран бүтээлчээр амьдарч байгаа найз нөхөд ахын гиснэр. Тэгэд энэ дотор маань хамаатай бид бол бүгд нэг гэр бүл. Миний гэр бүл. Энэ л хамгийн үнэт зүйл байна. Бидний зориг нэгтэн гэдэг ч байдаг шүү дээ. Таныг хамгийн ад жаргалтай байсан мөчөөс хуваалцаач гэвэл. Сайхан. Адан энэ том хүүгээ ирж яхад л юм да. Өөр одоо яг тэр үчиг асуусан чиг тэр үйл үнэмэг авчиж шүү дээ. Аав гэдэг мэдрэмжийг. Тий, аав гэж мэдрэмж. Тэрэн дээр ер нь л хүн зовлон жаргал хоёр нэг шугам дээр зогсоод жаргаж явахыг би харсан. Тэр манай гэр бүлийн бүтээр яг 10 жилийн нэг анги бүр багын найзууд тэгээд нэг гэрт ороод 8 жил болчихж одоо том үтгэ золгож ирсэн. Тэгэл тэр өдөр чинь тэгэл хамгийн том жаргал үед шүү дээ. Хувь хүний хувьд энэ улс төр нийгмиг хараад ер нь хэр бухимдж байна та? Юунд нь хамгийн ихэр бухимдж байна? Гүт тэгээ байсан. Аа, болсон уу? Байсан. Байсан тэгээд одоо би дөөстэй хамаатай болчиход байгаа хөөхгүй. Ялангуяа би 4-4 хүү яа. Тэгээд энд тийм нэг тэгээ юу хчлэх юм дээ тийм. Хамаатад байхгүйгээр ингээд хамаатад байхгүйгээр зүгээр урддах ажиллаа хийгээд юм болгоныг улс төрлөө нялзаахгүй. Тийм нөгөө нэг би тэнд бүх бүсээг хүүхдүүдтэй хүсээгүй бухимдал үсгэхэд ах юм бол тэр хүүхдүүдийн мань ирээдүй бас айгүй тогтургүй болчихно шүү дээ. Нөгөө нэг шийдвэр гаргагч ирээдүйн өрхийн тэрүүн эр хүнийг өсгөж би тэнд нэг вага царайлаа юм болгоны шүүмжлэл ингээд тэр хүүхдүүдийн 50 орчим гэл ер нь хэлэхгүй боддог болч тий. Гадаад нөхцөл өлтөртэй тэргүй өөрсдийнх нь нийгэмшиг асуудал шүү дээ. Гэр дотроо нийгэмшиж чадвал гэсэн бас нэг ойлголт. Энэ бол нийгмийн ухаанаар сурч ирсэн бас нэг ном юм бо юм бас байдаг. Би ч актинд бас
нийгмийн ухаанаар суралцсан. Хүмүүс маань ажиллахад болохгүй зүйл бол нэг л нөгөө улс төрчд нөгөө хин нэг нь буруутай юм шүү. Буруутгаад одоо бороо орохгүй олон өдөр болсон ч гэсэн энэстэй бороо орохгүй энэ 76 юу ч хийхгүй байна гэдэг юм хошин маягийн юм хөртлөө яригдаа яваа. Яг үнэ шүү. Одоо ерөөсөө аюу их юмд ингээ хамаатай нөхцлөр ханда тэрэггүй юм шүү юм уу? Амжилт гэдэг зүйлийг ер нь та юу гэж ойлгодог юм? Хүмүүний амжилт гэдэг зүйл. Энэ ерөөсөө нэг амжилт өгдөө гэж би өөрөө хэлэх айгуу дуртай. Энэ бас манай эмээгийн үг байхгүй юу? Эмээ маань. Аниа минийг тоглон хаагаар явж ийн ингэж юм гэж. А чи бүр хайнаас нь явчих. За минийг үгүй үгүй амжилт өгдөө байлаа. Би намайг их тийм өгдөө тийм ерөөч идэг байсан. Аа тэр амжилт гэдэг үг нь зорилгоо. Хумсартайгаар харж үргэ хумсарлал асуудал байдаг юм шиг санагддаг. Тэгэхээр бол амжилт гэдэг зүйл бол зорилго гэдэг зүйлээ тодорхойлцоод түүнийхээ төлөө яваад гүйцэтгэснийг амжилт гэх юм тийм. Оо ерөнхийдөө нэг дүрмгүй тоглоом хөвлөгөө төр гэж байхгүй шүү. Тэ? Энэ нэг ийм зүйл харагдаад байдаг юм. Өвдсөн хавдсан хүмүүст хандвийн тоглолт ингээд хийх юм. Манай энэ урлагийнхын их итэвтэй түүнд нь оролцох юм. Энэ юу нь юуных байдаг юм? Би бол тангарагтныхаа хүтнээс л оролцдог байна. Нөгөө багш нар маань ойлгуулсан маш тодорхой ойлголт өгдөг. Та бүхэн тайзан дээр бол тангарагт нь тайзнаа цуугаад олныхоо нэг л хэсэг. Олонтаа үйлчилж яваарэ. Олон ч нь нөгөө яриад байгаа энэ арт төм гэдэг ба шүү. Тэмчирс бид нөгөө тангарагтан гэдэг яриад их нь байдаг ер нь бүгд жах нь тайзар болох. Тэгэл уцтаад нэг ийм хандвийн тоглолт болох чинь та оролцооч ихэд ер нь татгалцахгүй юу? Өшгүй ярьж байгаа юм чинь. Тэр нөгөө нь бид нар чинь олонний үйл хэргийн төлөөл нэг чүхэн олцсон одоо хувь тохиолоор авч яваа энэ багш нарынхаа итгэсэн итгэлийг тэр тайзан дээр нь байлгах гэдэг чинь хамгийн том бахархал юм шиг надад санагддаг. Тэгээ н уран бүтээлээр хүмүүсийг бас соён гэрэрүүлэх ажил гэж байна. Тэг тэнд нөгөө нэг гоозын таашаал гэдэг чинь нөгөө нэг материалын ертөнцөөс бүр тэс хөндлөн газар шүү дээ. Нөгөө нэг одоо манай баясаа огш бас нэ одоо та хэлгээд нэг гоё үг өгдөг. Та нар тэг тайз гэдгийг газрын диваач ингээд болгоч. Та нар тэнд дүрээ сонгоод хаан болч болно. Дүрээ сонгоод гуйлгач юм болч болно. Тэнд та нар хэн байх уу гэдгээ шийдэж болох тийм газар шүү дээ. Тийм учраас тэнд асар хариуцлага байгаа юм. Та дүрийн дуулачаар төгссөн. Тий. Ер нь яагаад яг дүрээр явсангүй вэ? 90 он соёл урлагийн их сургууль байгуулагдчихлаа. Эннээс ч өмнө багшийн дэд сургуулийн хорын гэж хэлсэн шүү дээ. Яг мэрэгжлийн дуучин бэлдэх. Сайсан солист дуучин бэлдэх тэр сургуулийн нөхцөл маань 90 онд яг их сургууль болж ер нь урлаг нэг бий даасан их сургуультай болсон л тэр байхгүй юм чинь нэг инж болж шүү дээ. Стратегийн дуулач анги байхгүй. Одоо яг тэр үчинд өнгөж тэнхмүүд ингээд үүсгэн байгуулагдаад эхний 1 2 3 жил болчихэд. За тэр жил чинь бид нэг 470 хэдүүлээ конкурс чилүү да. Тэгээ нэг 6% хоёр шүү дээ. Агтл чинь тэр чинь айгүй хоёр байгаа байхгүй. Бидний өмнөх тод өмнөх 2 жил их чинь бас лагтар шүү дээ. Гуруулаад төсч айн олуулаад төсч дээ. Оо урлаг тим актер зин зүртэй байсан байна шүү дээ. Тэр нь бол а одоо л бид нар чөлөөт одоо өөрсдөө сонгосон замаар явдаг тэр сайхан нэгэнд байж хэн хэн болох вэ гэдэг нь хов хүний хандлагаас тий өөртөө хань хариуцлагатай хандж гин гэдгээс хамаарч шв нөх шавд төвтэй сургалт гэдэг одоо 99 2000 оноос хойш тийм болсон багш нар маань хүртэл амар юм аа та нарыг ч одоо бүрээс та хойноос ч нэлдэл төгсөж хийлээ шв одоо одоо эдгээр яг өөртөө сурвал сур бид нар нэг ойлголтыг нэлж өгчөөл тэгэл яаж бид нар одоо ингэ энэ бол өвтөж харьцах үү. Яг энэ сургалтын системийн дүрмэн амар болчлоо. Эднэр өөрсдөө бидний хойноос явж сурч байна.
гэхлээр арай том ялгаа басан. Тийм бид нар азтай гэж хэлгээс илүү азтай ч гэж арай болохгүй ма тийм. Яг шил ухаанчаар хандчихсан системийн нөхцөл маань одоо ямар байгаа юм бүү? Энд л шууд дүнэлт хийж болохгүй бах тийм. Хөр үндэлчийн хувьд ямар шинэ уран бүтээлдэр та ажиллаж байна? Одоо харин яг сүүлийн үед өөрийнхөө нэг хэдэн бүр одоо ирээд оны үед тэр гаргаагүй орхисон байсан тэр уран бүтээлүүд. Тэгээд бас дүүнэрийн ажиллагаанууд дээр их ажиллаж өгч байна. Өчүүр хийж байна. Ая зөхөж байна одоо. Тий, ая олон хүн дээр бүгдэн дээр нь ажиллаж байна. Тэгээд яг ингээл нөгөө практик битрэнг ингээл өөртөө нөгөө чөлөө дуран бүтээлчээр явж байгаа нөхцөл дээр яг ингээл ажлууд маань хөшлөөл явчихна. Тэгээд чи бас түрүүн дээр дуулаачийн талаар би дахиад нэг юм хэлэх гэдэг. Одоо ингээд аяга орчин цагийн хөгжмийн урсгал гэдэг бүр танхим байгуулагдсан байна. Одоо орчин цагийн бид нар ингээд рок, pop, hip hop гэдэг R&B, rock, одоо jazz, mass гэх мэт айгүй олон тодорхой одоо орчин цагийн салбарууд байждаг тийм. Стил жанр. Аกтал чи эдгэр бүгд одоо орчин цагийн хөгжмийн танхим гэдэг ингээд гарч ирсэн байна. Анхных нь улс өргөчөнд одоо манай ингээд алт ууя. Энийг дипломынхаа ажил хийж анхны одоо эстрадуулагч ангийг нээжлээ. Бид нэр яг төгсдөг жил эстрадынхаа ангийг нээж яхийг хараад төгсчихлээ. Тэг өөр баяртайгаар би чанд ярьж штеп. А тэгээд яг явж явж энэ маань ингээд хоёулаа хоёр нэршил нь өөр боловч ерөөсө хоёулаа тайсны нэг дууралтын нөхцлүүдийг хийж байгаа ш амсгааны. Резонатор офор. Энд офорын байрлуудын дууралтын байрлуудын өөрчлөлтөл багхгүй. Одоо жишээ нь багш нарын ярьдгаар бол босо хэвтэй гэдэг. А дундуур нь затгай гэдэг тийм. Одоо манай яг ардын урлагийн одоо норо огш машин ярьж байгаа. Одоо 50 анх одоо уртын дууны тэнхим гэд байгуулагдал. Манай дуулачийн тэнхим дотроо ингээд уртын дууны тэнхим хоёр багштай ингээд ах ингээл дуурчсэн бүх зүйлүүд төр бидний нэг өөрсдийн нэг ингээд маш амархан юмд ингээд халтур авчдаг тий. Тэр ойлголтуудаар нэгдсэн ойлголтууд одоо ингээд айгүй болон хүмүүс энийг ойлгодог. Тэр улсууд маш сайхан боловсон хүчнүүд болчоод одоо бүгд залуу багш нар бүгд ингээд тэнхүүдтэй багшилж шít. Сайхан байна. Урлаг бол шүүм сайхан өргөн дэлгэрээ ойлголт руу ирж байгаа нь гоё байна. Багш нартай баярлж явдаг. Дөрөн хүүгээсээ урлагийн хүн болох санаа байгаа юу? Тий, одоо тэгээд мэржлээ өвлүүлнэ гэж одоо бидний эцэгчүүд гэж ярьдаг байсан шүү дээ. Одоо ч хондоо болсон юм шиг байна. Тий, одоо яг тэд нар чи өөрсдийнх нь хүслээр л арилцж байна л да. Яаль ч бүгд л баг урлагийн хүн болчихсон хүсэлэл байгаад байгаа шүү дээ. Нөгөө аа гэдэг үтнэсээ тэгтэл юм шиг байл да би ч гэсэн аа бас авьяастай байна уу оо ярих юм багхгүй одоо яг тэгэл би ч н болохгүй шүү гэж хэлсэн сүлдээ тэгэл өвдөрч байгаа юм шиг өндөр мэдхгүй юм айгүй их болж эхэлж байгаа нэг намайг тэгж нэг зүгээр нэг одоо нэг аа хүн болох гээд нэг хичээгээд нэг хүүхдтэйгээ нэг тулгасныг хайрцаа хийцэн мэддэг шүү дээ. Энийгээс урлагийн хүн ганц хүн байчих тийм үү. Нэг шүтка нөгөө хүүхд маань ингээ бодит болгоодсон сонсцсон байдаг. Хагтл чин дараа нь ингээ сургуулийнхаа уралдаан тэмцээнд төрүүлсэн ч явж байгаа шиг. Би тэрийг мэдэхгүй. Миний нүдэн дээр хөрөөр огтуулд хүүхдчихвэжсэн юм чинь. Тэгэл бүх юм орчныг бүрдүүлээ чөлөөтэй байхаас урсан. Өөртөө сонгондоо. Аавын хувьд хэр сайн аав байна? Одоо манай хөвгүүд хэлэх байх таа. Сүүлийн үед энэ коронавитой холбоотой бол аав ээж нар их сайн болж байгаа шүү. Хүүхдүүд одоо тийм энэ корона гэж чинь бас нэг
давуу юм байгаад тах шүү те. Тийм юмыг пич одоо тий яг үнэн бохгүй давуу юм юм л харах хэрэгтэй бид нар. Тэтэргүй цаг хугацаа цаашаа үргэлжлэнэ. Асар олон гэр бүлүүд нэгдчихэж штэ. Бүр ингээд зарим нэг нөгөө сошиал шуудхан байр. Хөөх би чи айгууд ажиг усаттай энэ гэдэг юм штэ. Яг үндэлт энэ нь шуудга болооч. Бид нар яг энэ хандлага нь бол бас яг нэг гэр бүл амьд нэгтэй болж байна. Сайхан байна. Таны хамгийн дургу үг ямар үг гэдэг вэ? Эсвэл шүү гүү чадахгүй хүчилж ихтэй ч чадахгүй юм шиг лээ. Тэгээд чадахгүй гүүгэл одоо тэгээд чадахгүй бол хийсэн дээр үүдтэй. Үгүй хүн итгээд яг нөгөө над руу хандж байгаа хандлага нь миний яг л хийдэг ажлын дагуу л хандсан шүү дээ. Чаддгүй юм байл. Хүний итгэлээс илүү тийм үнэтэй юм байхгүй шүү гэсэн нэг соёр хүмүүжлийн онцлог яваад байт юм аа. Тэгээд төрөнд ярьсан онлын дагуу хүмүүцсэн боловсрлын бас нэг тэр нэг байл гэрүүлийн дөрөнгөө тоглоом хөйлгөө төрөж байхгүй гэсэн ингээд нэг тийм чадахгүй үгүй гэж ер нь нэлэх дургу байх нь байна тийм ээ тэгж ил чадахгүй юм байл бүр эн чинь тэгвэл нөгөө төгөр таны баг муу зуршил болж байгаа юм шүү харин яг одоо нөгөө талд нь одоо жишээ Амана шинэ нэг аа ухмаа их сайхан сэтгэлтэй хүн бодоод хүүрээ таачдаг шүү. Чидг юм тий. Агтл би нэг тийм сайхан сэтгэлтэй тий биш яг энэ соёр хүмүүжлийн би чадахул чадна шít гэдэг нэг тийм бас шүтгэний нөхцөлтэй л өөрийгөө цэнэглэж идэх юм да. Над нөгөө чадвар байгааг л харсан гэтгэж байгаа гэдэг нь зөвхөн таарцаг юм да. Муу зуршил өөр ямар танд муу зуршил байна? Одоо ер хүн юм чинь тэгэл одоо янз бүрийн муу зуршлууд одоо байна да. Байсан байсан. Өөрөө тамиг татдаг хаяа нэг болгох гэл одоо ер хүнд ч одоо бас нэг юмнууд бол байна шүү дээ. Үу тэрий ч одоо ястаа нэр харамсахааргүй одоо жаргасан гэх нэг шин тэрүүл юм биш. Бараг тэр хаалгыг сөхөргүүгээр тэгээд хаасан. Тийм уу сурчтуудаа бүр. Одоо ер нь бол болохгүй байгаа юу та? Бүр бас. Хэр удаж вэ? Одоо нилээдэн жил болсон байх шүү. Ховаа хэлдгэр гэгэнт нь л зориол явж. Зориол явж. Тамхинаас ус гарсан юм шүү. Тий, тамхинаас гарсан. Өө, тамхинаас ус гарсан. Гараа тэр удаж вэ? Ай 6 сар үржин да. Аа. Баг хүүгээ яг төрж явахт яг төрхийн хаалгаар орж явах та. Хагнис өөрө тэмгээ бацж хэтэл тэгэл. Тэгэл хайц. Чи нилийн хэдэн жил татсан билүү дээ. 31 жил татсан байлаа шүү. Тамхиг. Шууд хаяа гэл хаяж болдог гэд вэ нүү? Тэр ерөөсө тэхэл хэрэгтэй юм бэл. Та нэг залуучуудад ягаж шин одоо хэлж өгөөч. Тий, тамхиг одоо чинь би хайснараа бүр айгүй бүр илүү капта болчих эхэлж байгаа хөөхгүй. За. Ялангуяа энэ ямар нэг юмны амт. Тамхинд юу нэг айгүй их цаг зарцуулдаг юм биш үү? Зүгээр нэг хүмүүс чинь ингээд нэг баг их гэдгээрээ голно ш. Тамхиг бол айгүй их цагийг авдаг юмаа. Тэгээд ямар нэг юмнаас авах кап нь айгүй нөлөөлдөг юм даа чи. Одоо таашаал тий. Энэ хүн хоорондын таашаал төрч шал өөр өгдөг юм байна. Юм амтлах хөдөлгөөнд оно гэдэг нь тийм бүр хоолны амт манд би явуун дэлгэд. Айгуу гоё. Одоо шин би тамхиг хаяхын тулд одоо яг манай баг хүү төрөл яг нөгөө гэстэй хүүгийн хайж унас та жинхэнэ салахгүй нэг сара гарам байдаг штэ. Нөгөө их нэртэй туслал. Аль болохоор орж гарч байгаа ажлуудаа жоохон юм таал. Ингээ нөхцөл дээр яг ингээ төрчих чинь. Тэндээс ингээд бүр ингээд гарахад ирсэн. Нөгөө хүнтэй хайрцагд өдр санаа зовлдгоо. Тийм өөртөө ихтэй байдал мэдэл шал өөр болдго юм билий. Ялангуяа ингээд нэг ажил иргэн өдр ч отоо ингээд нөгөө явсан замынхан онцлогоор нийгмийн ажлууд дээр аюул олны уулзалт руу орно шүү дээ.
Тэр санаа зовдөг байсан. Би ч өөрөө айгүй хатуу тамигтддаг байсан. Үнэр нь би ил өөрөө мэдхгүй кайфрээд байгаа болохоос бас хүмүүсийг зочирдуулдаг байсан байгаа. Тэгээд яг тийм мэдрэмжүүд хүмүүс ингээд кинт ингэж харж байгаа байдал ч гэсэн үү на царэ мэрэж яг тэгдэг юм шиг байлээ шүү. Нөө айгаа итгэвтэй харьцдаг усууд ингээд сар гараан уулзахгүй жоо кинт ингээд тамгиа аяад болцсон ч. Нэг тийм эхний тамгинаас гарсан тэр эхний мэдрэмжүүдээс ахуулаад цааш та явах гэрүүлтэйгээ харьц хүүхдүүдийнхээ орчин төртөл тамигтдахгүй ингээд байнга орцны доошо буугаал хогийн цэг дээр очитаа айгүй их ажил хийж үзсэн. Тийм. Тийм нөгөө хүүхдүүдийнхээ цагаас айгүй хөнгөлтөг болсон. Нин нөгөө л чи хулгай илдэв гэсэн. Би чамаг асуусан чинь баярлаад яг өөрийнхөө кафе хэллээ шүү. Өөрөө таашил. Айгүй таашилтай байгаа. Өмнө би бас ингээл гарч хайж үзчихсэн боловч. Эргээл нөгөө нэг ингээл бидний ажлын нөхцөл чинь нэг тийм шүү дээ. Студ юм уу, тоглолт юм уу гэхэл эсвэл студ дээр бичлэг тарж байгаа нэг сайхан кофе уугаал тамины хацэг дээр гараал ингээл бүгд төвч. Шин байлээ. Татхын үед хэрэг татдаг гэж тайм хөтөө. Өдрийг хайрцгүй. Гүй тий нэг хайрцгч төрөөсөн. А гэтэл чи нэг хайрцгч чинь энгийн нормалны үед ихгүй. Яг ингээд нэг жоохон ачаалттай ажил мэнжил рүү ороод ирэнгүүт хоёр хайрцтай юм уу. Би өөр одоо нөгөө нэг юмд актер донтогч байсан байхгүй. Тэгээ ерөөсөн шийдэр гаргаад нөгөө их нэртэй бас нэг амлаж исэн байхгүй. Би ч нөгөө гурван хүүтэй. Тэгэл нэг сайхан охинтой болчих тамигнаас гарна гэсэн. Тий. Ингээ нөгөө нөгөө их нэр ингээд нэг гоё амар амгалан кафенд би амлагаа хийж шв бас амлаж шв их нэртэй. Тэгэл яг орж явахтаа өвдөд явчлаа гэж тэнгуэтэл нөгөө ажилтай явчихсан та орч чинь хойноос нь яг төрхөөс нь төрх рүү орж явахтаа хүү гэж нөгөө манай үеэл яг тэнд их барьжсэн тэгэл хүү байна гэж бодчихсон. Би баярлжсэн хамгийн гол нь хүн ирж байгаа. Хүү охин ялгаа юу? Энэ тамхиг аяхад яа заавал би нэг тийм шалтгаан үүсэх юм байхгүй тэгэл хайчсэн. Энд тийм нэг хүнд нэг тийм сэтгэл төрөх нэг одоо гоё тохиолохгүй. Хүн ирнэ гэдэг чинь тийм. Дайлимлуулаад. Одоо энэ гоё ингээд бид нар чинь ярил хүн болсон байна. Гудамжинд явж байгаа л маш сайхан гооц бүртэл ингээл ачуугаар өөдөөс ингэж хэрэгэл алхаал өнгөрнө. Тийм. Гэтэл нөгөөт сайхан харах мэдрэмж маань ингээл оо сайхан гэдэл хажуугаар өнгөрч явсан хүмүүснээсээ угаал. Яг тийм байлгүй. Энэ юу гэхээр би өөрийнхөө сэтгэл зүгэл ингээл байнгын доктортой хавтаж л одоо тэгэл яг нөгөө хүн нэг бүр хамаатай болсон тэгж болчихчих. Таны бахархал юу вэ? Хаата одоо яг өнөөдрийн өдөр хүртэл ингээд амьдран тий үргэлжилж байгаа. Мэргэжил маань тий. Энэ нүгээр маш их бахархдаг. Эдээ багш нар маань их юм ойлгуулж. Цаашдаа явах сэтгэл зүйн маань зүгээр л. За чамд бүр муугар нэлчи. Энд хайгач хэрэггүй. Зүгээр л урагшаал алгач яваа. Ерөөсөө чи энэ эзэмсэн мэрэгчлэг тайзан дээрээс чадлынхаа хэрээр түгэж яваарай л гэдэг. Тэм бүр одоо бүр тодорхой хэлжсэн нь манай готов багш, жамж багш халдаа. Энийг ерөөсөө халдааж яваа. Энэ гооц ертөнцийн хүний сэтгэл зүйн эн ямар их нууц байдгийг тий өөрт нь ойлгуулад өөрөө ойлгоод ойлголцсон энэ тайзны харьцааны нөхцөлд ойлголцоод ямар их гэгэн зүг харж болтыг т
тий? Ойлгуулж агараа л гэж хэлсэн. Би одоо тэгээд энд одоо жишээ байсаа огш тэгээд одоо галхуу огш машин хэлж ирсэнээр бол бас их гоё. Галхуу огш бас их гоё шуткагаар хэлнэ. За ер нь тэгээд нэг одоо манай энэ шашин машин гээд байгаа шиг ер нь тийм нэг тийм л усуд гэдэг өөрсдөө бодох хэрэгтэй шүү дээ. Боим мөрийн замч нь гэгэн байх болтох хэмүү гэж юм тэр гэнэ. Агтл чинь тэр чинь ингээл тэр үхүү үедээ ингээл шутга байсан боловч яг үнэндээ хэлэхэд сайхнаар ихэлсэн амьдрал үргэлжлэх тийм ерөөлийг л айлтж дээ тийм багш нар ойлголтыг төгт нэг тийм надад бацсуулгаж өгсөн юм байна. Тэгээд одоо бидний бас ингээд хамт олон гээд явдаг одоо ингээд бүх урлаг тамаатай та бүхэн минь тэгэл бүх нийгэмд үйлчилж байгаа гооз цэртэнцэн та бүхэн нэрээ бас бахархаж явдаг шүү дээ. Хэрвээ танд хүч, нэр нөлөө, албан тушаал, эрх мэдэл нь байсан бол энэ нийгэмд та юу өөрчлөхийг хүсэж байна? Айтэр өөрчлөхгүй би хичээхгүй. Би энэ нийгэмд асар их нийгэмшч олонхоо дунд яг төв сайхан байдлаараа бүгд нэгэн зүгт харж одоо урайлах нэгтэл явах юмсан гэж хүсдэг. Одоо яг одоо дахиад нэг дөрөнгөө төглөм хөүлгөө төрчих байхгүй. Төвхөн хин тол бидний ч одоо бидний өв дэцийг одоо эцэг гэж хүндэтгэдэг агуу дэлхийн бас нэг докторууд гэсэн хэсэг судас сонсох хувь тохиолоор бас тэр хүндэтгэлийг энэ тэг өнгөрсөн цаг хугацааны хүндэтгэлийг сонсч явсан да бас баярлж явдаг. Таны одоогийн хамгийн том мөрөөдөл юу вэ? Юу мөрөөд чи та? Асар их зүйл байдаг ер нь. Би бас мөрөөд өнтгэ. Их ганцаардах зуртай гэж байгаа шүү дээ. За. Тий. Одоо хүн ганцаардна гэдэг үү, тий. Амар гонгтэй болตก юм шиг ойлгогддог байхгүй. Аกтал чи яг нөгөө нэг хүн яг өөртөө төвлөрөл үүсгээд нэгэсэн до бяцлах гэх юм уу, тий. Одоо нэг бодлыг түр зогсоож нэг амар маар санагддаг зөв зөв яг бяцлах гэдгийг бас ойлгоод яваад юм. Таны айц юу нь юу юм? Хэд хамгийн том айц нь хөвгтлөвдөг шүү дээ. Хэвээ навшимаа. Бүр өөр ч одоо нэг вичтэй тэгээд их тийм затгаа юм шүү дээ бас. Таныг өөр өөрөөхөө амьдралд дүн тавиач гэвэл та хэдэх үү? Хитэн дүндч. Одоо энийг бацар байна би өөрөө дүгнэгч бас муухай юм та. Гэтэ яг одоо чиний асуултанд хариулъя. Бид төрчл явна да гэдэг шиг тийм ээ. Ээ хичээж л явна. Мөнгө гэж юу таны хараа юу вэ? Мөнгө. Мөн хэрэглэн шүү дээ. Зүгээр л хэрэгл. Зүгээр хэрэглээ. Бүр цаашаа ярих юм бол газрыг үнэлээд байгааг мөнгө рүү хамаатуулаад байгаа. Бүр энэ төрч ямар их мөнгө насны шиг айцх энэ нэг нэгэндээ юм шайрэг энэ дээ гэсэн тоглоом өсгчээд хайрцаад байдаг. Нэг л амтэр шүү дээ. Нэг л амтэр хорвоо тийм ээ. Тийм. Байгаас нь кайп аваа сайхан. Нөгөө нэг уламжлалгүй сонгодог ойлголт байхгүй шүү дээ. Би тэгж ойлгодог бүр. Нөгөө нэг өнгөрсөнгөө өнөөдөр өнөөдөргүй ирээдүг гэж байхгүй шүү дээ. Энэ бас л нөгөө би энийг нэг тийм амар мэддэгтэй хэлээд байгаа юм бишээ гэж багш нарыг маань хэлдэг. Яг тэр ойлголтоор л би нэг энэ хэлмээр санагдаж байна. Энийг надад таалдаасан шинжлэх ухаан болсон уурлыг яриад байгаа шүү дээ. 500 жил. Өв соёлоор мань дамжсан хэдэн мянган байна. Жохон хүндтгэлтэй яндарэ. Монголын урлаг ер нь хэр өгч जैन гайхамшигтай шүү дээ. Гайхамшигтай. Ялангуяа бидний энэ
үндсэн үндсний сонгодог суйртэй энэ чинь яг нөгөө бидний уламж олон билж ирсэн хөвсөйл энэ хүслийг хэлж байгаа агуу тэ их монголын бас сайхан ах нарын үгийг сонсол ирлэгдэн штий бид энэ хоёр том их гүрний дунд гурван монгол хил заагтай байгаа болооч бид нэр өв соёлоороо нэгэн чигт тэ нэгдэн зангирч хөвл сайхны өрөлтэй шүү дээ бүх юм гэж энийг бол аху сүмний хүндтгэж явдаг хүн хэлчихсэн энэ жил танай аймгийн тэгш хойд хож байгаа хэ тэ шүү дээ 90 жил яа 90 жилийнхээ хойд зориулж бодлого төлөвлөсөн юм байгаа ёо байлгүй яах вэ за яг одоо энэ арга хэмжээний дагуу бас энд Улаанбаатарт байгаа нутгийн олон маань бас яг энэ асуудлыг яриад цуглуулж гин одоо ингээд өчтөр бид нар бас сайхан цуглуулж бүгд урлагийн яг базы төртөнд зүтгэж байгаа насаар ялахгүй одоо тэтгэртэй гарсан тий одоо сурж байгаа тэгэл залуу уран бүтээлч бүгд цуглуулж гин бүгд яг нэг л бодлоо шүү дээ нөгөө баяр гэдэг чинь ерөөсөө бас нэг утгаараа л байх юм л да ерөөсөн. Цэцэн хааныхан, цэцэн хааны төв бас шүү дээ ер нь. Би бол маш сайхан нараа дөрлцөн. Тийм том цуваа гарах. Төлөвлөлтөө байгаа юм байна тийм ээ. Ингээд бидний урлагыг хүлээн авч нэвтрүүлэгт мань хүрэлцэн гэж оролцсон танд маш их баярлалаа. Таны цаашдын амьдрал болоод уран бүтээлтэд нь өндрөөс нь амжилттай хүсэнгөрөө. Ээ, Ерүүл Батар шахалтгай. Нэвтрүүлгийг чинь хамт олон маш их баярлалаа. Тэгэхээр сэтгэл хөдлөж юм бас. Ойрд ингэж сайхан хууч хөрсөн. Тий, хууч хөрсөнгүү. Ерүүлтэй шиг эдэн багш нараа дурслаа. Дэргэд явдаг эдэн сайхан найз нараа дурслаа. Та бүхэнд маш их баярлалаа. Зоон асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Улсын соёлын дүрэн ажилтан Дуучин Бүрсүнгийн хэрлэн хөрлцөнгөрч орцлоо. Та бүхэнтэйгээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Түр баяртай.